Зохиолч Бүжин ламын цойлогсод хэмээх энэхүү ном нь 4 бүлэг 16 дэд бүлгээс бүтэх бөгөөд еврейчүүдийн амжилт, сэтгэл зүй, зуршил, хүмүүжлийн гайхамшигт нууцын тухай бичжээ. Еврейчүүд дэлхийн хүн амын ердөө 1% хүрэхгүй цөөхүлээ атлаа. Дэлхийн тэр бомтнуудын 25%, Нобелийн шагналтнуудын 22%, Оскарын шагналт найруулагчдын 30%, дэлхийн шатрын аваргын 40%, нэр хүнд бүхий их сургуулиудын 24%-ийг тус тус эзэлдэг. Альберт Эйнштейнээс Зигмунд Фрейд хүртэлх сууд эрдэмтэд, Майкл Дэлээс Марк Цукерберг хүртэл хүчирхэг бизнесмэнүүд, Шерил Сендбергээс Натали Портман хүртэлх гайхамшигт эмэгтэй лидерүүдийг энэ үндэстэн төрүүлжээ. Ингээд цойлогсод номын ертөнцөөр хамтдаа аялцгаая. Сан Франциско хотод нэгэн англи, нөгөө нь еврей хоёр үе тэнгийн найзууд мөр зэрэгцэн өссөн байх юм. Хэдэн жилийн дараа еврей хөвгүн Нью-Йоркт нэр хүндтэй сургууль төгсгөд нөгөө залуу маань орон нутгийн технологийн коллеж төгсжээ. Яагаад гэнэ вэ? Хэдийдээ ийм их зааг ялгаа бий болов. Гэтэл еврей залуу тогтсон биг дүрм баримталдаг. Жишээ нь өдөрт 5 нүур ном унших, 10 минут дасгал хийх гэх мэт. Англи залуу өөрийн дураараа хүснээрээ юу дуртайгаа хийж ямар ч зориггүй, хяналтгүй амьдарч байж.
Сайн байцгаана уу? Еврей үндэстнүүдийн тухай бичсэн Дэ Бүжин ламын цойлог өсөд номын 4-р бүлгээр уулзж байгаадаа баяртай байна. За, еврей үндэстэн бол дэлхий дээр хамгийн баян чинэлэг хүмүүс юм байна. Нэг хүнд оногдох хадгаламж, хөрөнгө оруулалтын хэмжээгээр тэдэнтэй энэ зэрэгцэх үндэстэн ертөнцийн байхгүй. Үүнийх нь нууц бол ерөөсөө тэдний хүмүүжил. Хүмүүжлийнхэн зорилго бол хүн бүр боловсралтай, нарийн мэргэжлийн ур чадвартай байх ёстой гэж 4-р бүлэгт хэлсэн байна. Тэгээд ийм боловсралтай, нарийн мэргэжлийн ур чадвартай хүмүүсэд хамгийн ихээр үнэлдэг. 20-р зууны эхний хагаст Америкийн Нью-Йоркийн Бруклин Бронкс гээд дүүргүүдийн захын ядуу хороололд хар арьснууд, дөрвж утсан еврейчүүд амьдардаг байсан. Гэтэл 20-р зууны сүүл гэхэд еврейчүүд Манхэттен дүүрэгт амьдардаг болсон юм. Энэ Манхэттен дүүрэг гэдэг нь бол хотын хамгийн үнцэнтэй элитүүдийн амьдардаг юм дүүрэг. Тэгээд үүнийх нь гол нууц бол ерөөсөө боловсрал гэж үздэг. Ялангуяа академик боловсралыг ирээдүйд нэвтрэх эрхэм бичиг гэж еврейчүүд үздэг. Ингээд боловсралыг эзэмшихдээ багш эцэг гэхээс 10%, үлдсэн 90%-ийг өөрийн мэрэлт хүчин чармаалтаар хүртэнэ гэж үздэг. Тэгээд тэд бол боловсрал бол багшийн тавьдаг үнэлгээ биш, ээжийн өгдөг зутан бүрч биш. Зөвхөн өөрийн гараар өөртөө зориулж бие дааж иддэг амттан. Бөгөөд насан туршийн тасралтгүй процесс гэж үздэг. Ихтэй сургууль төгсөөд боловсрал эзэмшчлээ гэж хизээч үздэггүй байх. Боловсрал бол насан туршийн тасралтгүй процесс. Үүнийгээ тоороос удиртай хүртэл мэдлэг бол хөрөнгө баялагуудын дээд төрөл бөгөөд хизээч дуусахгүй мөнхөд үргэлжлэх шавхагдшгүй мөнгө юм гэж үздэг. Үүнтэй холбоотойгоор тэд үр хүүхдүүдэд багаас нь ажил мэргэжлэр нь дууддаг. Манай инженер, манай сансрын нисэгч, мэргэжил цэцэрлэгтэй орно гих мэтэр хүүхдүүдээ энгийн яриан дээрээ ажил мэргэжлэр нь дууддаг. Хүүхдийн хамгийн ихний боловсрал бол ойлгох, дараа нь унших, дараа нь учир шалтгааныг тодруулах гэж үзээд үүнтэй холбоотойгоор еврей ээжүүд бол хүүхдтэй эхний ээлжинд үлгэр, тэгээд өөрсдийн еврей Библи уншиж өгдөг. Дараа нь уншихыг заадаг, дараа нь хамт уншдаг, дараа нь уншснаа ярилцдаг. Ингэж уншуулж ярилцахдаа тэд хамгийн түрүүнд өөрсдийн туулж ирсэн түүх, өвөг дээдсийнхаа, өөрсдийн үндэснийхаа түүхийг заавал уншуулдаг. Ингээд бусдын амжилтанд хүрсэн хин нэгний гайхалтай түүх, сургамжт амьдралын замнал, газар зүй, тэв дэлхийн сонирхолтой баримтууд зэргийг уншуулж үнийхээ тухай ярилцдаг. Ерөөсөө ном болвол тэдний нийгмийн өмнө хүлээсэн үүрэг гэж ингэж үзэж хүүхдүүдэд багаас нь номтой нөхөрлүүлж ирсэн. Харин эсвэргээрээ ном уншихгүй байх нь гэмт хэрэг гэж ихшдэг. Яагаад гэвэл ном бол хүний оюун ухааныг төсөөллөөр дамжуулж хязгааргүй тэлж өгдөг. Номон дээр гарсан дүрийг хүүхэд өөрсдийнхоороо төсөөлдөг. Харин кинон дээр энэ дүр ямар дүр вэ гэдг нь шууд нүдэнд харагддаг. Номон дээр бол харагддаггүй учраас хүүхэд өөрсдийнхоороо төсөөлдөг. Ингээд ном уншихдаа хүүхэд боддог, зохиолчтой чимээгүй ярилцдаг, тэдний үгийг сонсдог, өөрийн санаагаа дэвшүүлдэг, чөлөөтэй сэтгэдэг. Тэрч байтугай бүр хэдэн зуун жилийн өмнө хорвоогоос халчихсан агуу суут ухаантнуудтай үзэл бодлоо солилцож хундаг тулгах боломжийг ном олгодог гэж тэд үздэг юм байна. Ингээд баян хүмүүс жижиг зурагт том номын сантай байдаг бол ядуу хүмүүс том зурагт жижиг номын сантай байдаг гэж хэлсэн байна. Үүний учир бол баян хүн бол өөрийнхөө боловсралд, үр хүүхдийнхээ боловсралд, номонд маш их мөнгө, хөрөнгө оруулалтыг зарцуулдаг бол ядуу хүн эд баялагтаа мөнгөө зарцуулдаг гэж тэд үздэг. Ийм ч учраас өдөр бүр тогтмол ном уншихыг зөвлөдөг. Ингэхдээ багаар хамгийн багадаа 20-30 минутыг ном уншихад тэд зарцуулд юм байна. Өдөр маш их ажилтай байсан ч гэсэн орой унтахдаа орондоо ороод 20 минут ном уншичаад унтдаг ийм хүмүүс юм байна.
еврейчүүдийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху гэдэг хүн намайг миний уншсан номын зохиочд хүмүүжүүлсэн гэж хэлсэн. Энэ бол надад маш их таалагдсан. Номноос гадна мөнгөний тухай сонирхолтой баримтууд еврейчүүдэд байдаг. Тэд мөнгөө кесеп гэж нэрлэдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хөлийн ул гарын алга гэсэн утгатай кесеп гэдэг нь мөнгөн шүү дээ. Гэтэл дэлхий дээр мөнгийг эд эрхтнэрээ нэрлсэн үндэстэн еврейчүүдээс өөр байдаггүй. Тэд яагаад ингэж нэрлсэн бэ гэхээр мөнгө олоход бол хамгийн чухал эрхтэн хөл гар юм аа гэж утсан. Тэгтээ мөнгө бол тэдний эцсийн зорилго биш. Мөнгийг олохдоо сэтгэл ханамж, аз жаргалыг бодох хэрэгтэй, ажлыг хийхдээ, захирлаа, хамтрагчаа, үйлчлэгчээ тэр бүхэл бурхныг хууралгүйгээр ажиллах хэрэгтэй гэж тэд зөвлөдөг үр хүүхдүүдтэй. Энэ нь бол багаас нь шударгаар хөдөлмөр эрхлэх, үнэнчээр хөдөлмөр эрхлэх, сайхан сэтгэлтэй байхыг зөвлөсөн байгаа. За ингээд мөнгөний тухай бол дэлхийн аль ч шашинд мөнгө ихтэх юм бол шунал ихтэн. Шунал ихтэх нь бол нүгэл гэж үздэг байхад еврейчүүд бол эсэргээрээ мөнгөгүй байх нь өөрөө нүгэл гэж үздэг. Яагаад гэвэл мөнгөгүй хүн худлаа хийлэн, хулгай хийн, бусдын амьнасыг бүрэлгэн, магадгүй эрүүл мэндийг хохирооно гэж үздэг. Гэхдээ мөнгийг олохдоо зөв аргаар олохыг бол тэд чухалчилдаг байх нь. Мөн алтны үнцийг ашиглахтаа байдаг бол мөнгөний үнцийг зарцуулахтаа байдаг. Хамгийн гол нь олсон мөнгөө зарцуулах, хэрэгтэй зүйлдээ зарцуулах. Мөнгийг хүслээ дарах хэрэгсэл хизээч болгодоггүй тэд. Энэ бол үнэхээр бодвочтой үр хүүхдтэй өөрсөндөө ч гэсэн өөрснөөрөө харуулж үр хүүхдтэй сургамаар мөнгөний тухай хамгийн их ойлгосон зүйл. Тэгээд тэд бол санхүүгээ төлөвлөхдөө 50% нь хэрэгтэй зүйлдээ зарцуулдаг. Хэрэгтэй зүйл гэдэг нь хамгийн түрүүнд мэдээж боловсрол, ном. 20% нь хөрөнгө оруулалтаа зарцуулдаг. Ирээдүйд өөрт нь ирэх хөрөнгө оруулалтанда 10% нь шашиндаа зарцуулдаг. 20% хадгалдаг. Эрсдлийн хадгаламж гэж заавал байдаг. За ялангуяа энэ хадгаламжийн учир утга үн цэнийг бол саяны коронавигоор хөл хориогоор бол нэлээд хүмүүст мэдрүүлсэн байх гэж бодож байна. За тэгээд ингэж мөнгө олж хөдөлмөр эрхлэхдээ тэд бол алдаанаас хизээч айдаггүй. Харин ч алдаагаа хүлээн зөвшөөрсөн цагаас эхлээд амжилтын үзүр цухалцдаг гэж үздэг. Алдаа хийсэн хүнийг тэд бол амжилтанд хүрэхэд саад болох арга замыг нээлээ гэж хэлдэг. Хизээч алдаа хийлээ гэж хэлдэггүй. За тэгээд төгсгөлд нь хэлэхэд бол би физиологийн хувьд бол бид еврей хүн байж чадахгүй, байх ч шаардлагагүй. Харин хандлага, сэтгэлгээ, сахилга бат дадлын хувьд еврей байж болно. Ингээд энэ номноос надад хамгийн их сэтгэлд төрүүлсэн өгүүлбэрээр өнөөдрийнхөө хэлтгэлийг өндөрлөе гэж бодож байна. Цаг хугацаа урагшилсаар л байна. Харин та байрандаа зогссоор л байгаа юм биш үсттэй. За ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.